уучлаарай. Саяны бичлэг маань дуусчихлаа. Тэгээд энэ маань гоё юм ASMR-тай ийм хөөрхөн эмэгтэй хүүхдийн гоё юм подолк байна. Тэгээд энэ маань 10 000 уу? Аа. За, 10 000 ийм хөөрхөн подолк байна. Ногоонгийн тод эмэгтэй хүүхдээ айгүй хөөрхөн харагдах юм байна. Тэгээд энэ джинс чи хосмос байхгүй сте. Энэ джинс хос биш, ганцаараа сте. Энэ маань 4-5 насны джинс байна. Энэ эмэгтэй хүүхдийн ийм гоё джинс джинс. Тэгээд энэ хоёр маань хосоороо 35 мянга, ийм хөөрхөн цэцэгтэй. Энэ маань байж 2 настай хүүхдийн юм байна. 2 настай. Нараа хөөрхөн ийм 2 настай цэцэгтэй ийм хоёр хөөрхөн хүүхдийн байна. За, би эхлээд цамцыг харуулчих. Энэ гоё хосоороо өмдөн. Ингээд ийм гоё хос юу байна? Бичлэгээ дуусгах болоо. Юмэрч байна. Маань 35 мянга шүү, за. За, хэдүүлээ ингээ part 3-аараа болцъя. Баяртай.